За сайн байцгаана уу. Өнөөдрийн лайв хийж байна. Би оргил байна. Тэгээд бас дараа үзэж байгаа хүмүүст юу ч гэсэн өөрчилж хэлэхэд өнөөдөр бол 9 сарын 3-ны бүтэн сайн өдөр. Тэгээд Улаанбаатарын цагаар орой 9 цаг болж байгаа. Тэгээд өнөөдрийн лайваараа би нөгөө нэг бизнес инсайтс гэдэг цуврал видеогоо үргэлжлүүлээд 2 дугаар ангийн лайв видеогоор шууд хүргэе гэж бодлоо. Тэгээд энэ лайвын сэдв нь бол яаж өндөр үнд хүрэх вэ гэдэг сэдвээр ярилцсан. Тэгээд яаж мөнгө олох вэ? Бас яаж маш өндөр үнд өөрийгөө эсвэл бизнесийгээ эсвэл альваа нэгэнд өөрт чинь чухал байгаа зүйлийг яаж маш өндөр үнд хүргэх вэ гэсэн сэдвээр ярилцсан. За тэгээд 3 4 хүн үзэж байна. Сайн байна уу? Тэгээд энэ сэдвийг ярихын тулд та бүхэн мэдж байгаах. Би эхлээд альваа зүйлийг тайлбарлахын өмнө гол суур зарчмыг нь тайлбарлаад тэгээд дараа нь тэр суур зарчмыг ашиглаж яг зорилготой хүрэх тэр жижиг нарийн арга техникүүдийг тайлбарладаг байгаа. Тэгэхээр мэдээж энэ видеон дээр бас яг л ажилхан тэр зарчмаараа би эхлээд суурийг нь тайлбарлаад тэгээд дараа нь жижиг зүйлүүдийг нь арга зарчим техникүүдийг нь тайлбарлана. За тэгэхээр яаж өндөр үнд хүрэх вэ гэдэг зүйлийг сурахын тулд эхлээд нөгөө нэг суур зарчим нь бол эдийн засгийн нэг хууль байгаа. Энэ хуулийг бол ер нь бол хүн болгон мэднэ. Гэхдээ хэрэгжүүлэх нь маш ховор байдаг. Бүр аль хэдийн бизнес эрхлэгч одоо болсон тийм хүмүүс бас бизнесийг судалдаг, сурдаг хүмүүс хүртэл энэ гол зарчмыг мартаад өөр жижиг нөгөө нэг нарийн санхүүгийн ч юм уу, маркетингийн ч юм уу арга техникүүдийг хайгаад байдаг. Тэгээд тэр нь одоо хамгийн том асуудал нь, хамгийн том алдаа нь болж идэг. Тэгэхээр тэр эдийн засгийн зарчим бол юу вэ гэвэл эргэлт хэрэгцээ ба хангамж, одоо англиар бол demand and supply. Энэ бол үнэхээр хамгийн эдийн засгийн ангид та хэрвээ одоо их сургуульд ч юм уу ороод суух юм бол хамгийн ихний үдрөсөн заадаг хамгийн одоо суур зарчим гэсэн үг. Тэгэхээр эргэлт хэрэгцээ нь хангамжаасаа өндөр байх юм бол тэр зүйл үнд хүрдэг. Тэгэхээр зарим хүмүүс болохоор энийг бас ингэж ойлгодог. Ховор зүйл маш үнэтэй үнд хүрдэг гэж ойлгодог. Тэгвэл ховор зүйл хэдий үнд хүрдэг ч гэсэн ховор зүйл гэдгийг нь хэн ч мэдэхгүй болов эсвэл тэр ховор зүйл хэдий ховорч байсан гэсэн хин нэгний хэрэгцээг хангахгүй эсвэл хин нэгний асуудлыг нь шийдэж өгөхгүй болов тэр ховор зүйл хичнээн ховор байсан ч хамаагүй үнд хүрдэггүй. Тийм болохоор эргэлт хэрэгцээ ба хангамж хоёр төр төвлөрөх хэрэгтэй. Хэр ховор байх одоо байх нь хэдий чухал ч гэсэн хэр их хүн тэр зүйлийг хүсэж байна. Тэгэд хэр их хангамж хангалттай хүнд хүрэлцэх байна. Тэрнээс хамаарч тэр зүйлийн үнэн өсч байдаг. Тэгэхээр хэрвээ та өөрийнхөө үн цэнийг өсгмөр байгаа бол жишээ нь хэрвээ та багш хүн бол хуваараа тий хүмүүсийн хүүхдүүд ч юм уу хичээл нь гэрт нь очиж хичээл заадаг тийм багш нар байдаг да. Тийм гэрийн багш ч байна. Тийм хүн бол та өөрийнхөө үн цэнийг яаж өндөр болгох вэ гэвэл та эргэлт хэрэгцээгээ маш өндөр болгох хэрэгтэй. Танаас зөвхөн танаас сурыг гэсэн одоо хүмүүс хэр их байна. Тэгээд та өөрөө ганцхан ширхэг хүн болохоор тэр хэр их хүнд нэг өдөрт зааж чадах бай тээ. Тэр хангамж чинь зөвхөн хэмжээний байхад тэрнээс 10 дахин илүү ч юм уу эргэлт хэрэгцээ байгаа бол таны үнц нь маш өндөр хэмжээнд хүрнэ гэсэн. За тэгэхээр тэрийг одоо энийг бизнест яаж ашиглах вэ? Би эсвэл хувь хүн дээр өөр дөрөө ч гэсэн яаж ашиглах вэ? Бас магадгүй хэрвээ та жишээ нь ганц бие хүн бол энийг тэг хүнтэй болцох дээр ч хүртэл ашиглаж болно. Яг гэвэл энэ бол зөвхөн нэг байгалийн хууль учраас та энийг юунд ч ашиглаж болно. Гэхдээ би энийг илүү бизнес дээр тулгуурлаж энэ аргыг одоо ярина. Тэгэхээр жишээ нь одоо чинь та хувь хүн дээр ч гэсэн бизнес дээр ч байсан хоёр төрлийн хүн эсвэл хоёр төрлийн бизнес байдаг. Нэг нь болохоор функшнл гэж байгаа. Тэр нь болохоор зүгээр ажилдаа сайн, ажиллаа маш сайн мэддэг. Ажлыг маш сайн одоо хийдэг хүмүүс. Нөгөөх нь болохоор vital буюу амин чухал хүмүүс эсвэл амин чухал бизнесуд гэж байгаа. Тэр хоёрын хооронд асар том ялгаа байдаг. Жишээ нь та ажилчин хүн бол ямар нэгэн компани юм уу ямар нэгэн байгууллагт ажилладаг бол та functional байхын төлөө ихэнх хүмүүс мэридэг тийм functional ажилдаа сайн байхын төлөө ихэнх хүмүүс мэддэг. Мэдээж ажилдаа сайн байна гэдэг нь маш чухал. Гэхдээ ганц ажилдаа сайн байгаад та дээшээ зөвхөн тэрүүгээр дээшлэх гэвэл тийм хол дээшлэхгүй байх гэж бодож байна. Яагаад гэвэл та нөгөө нэг элемент буюу vital буюу амин чухал байх ёстой. Би тэгээд энэ видеонд дээр цаашид яаж амин чухал болохыг тайлбарлана. Тэгээд энэ одоо амин чухал гэдэг хүн гэдэг
гэдгийг одоо чинь vital гэдэг үгийг Daniel Priestley буюу нөгөө нэг миний нөгөө бизнесийн зохиолч уншдаг хүний хэлснээр л vital гэж байгаа. А Seth Godin гэдэг бас маш мундаг бизнесийн бас гуру одоо бизнесийн коуч байдаг. Тэрний хэлдгээр бол Linchpin гэж байна. Linchpin гэдэг ном хүртэл байна. Linchpin болно гэдэг нь маш чухал. Тэгэхээр жишээ нь хэрвээ та одоо жишээ нь нягтлан бодогч мэрэгчлээ бол баг нэгтлэн бодолтын тэр одоо арга техник тэр бүх ажилла хэр сайн хийдэг тэрийгэ хөгжүүлсээр хагаад тэгэхэд бусд хүмүүс бас шинээр төгсөж байгаа эсвэл бусд таныг компанид чинь хамт ажилладаг ч юм уу те тэр бусд нэгтлэн бодогч нар ч гэсэн өөрсдөө бас лайтхан магадгүй хөгжүүлж байгаа. Тэгэхээр та тэднээс онцоорж гарч ирэхийн тулд маш хэцүү улам их өрсөлдөөнний дунд орно гэсэн. Тэгэхээр одоо өрсөлдөөн гэж нэг зүйл байна те. Өрсөлдөөний тань өрсөлдөөнтэй талт нь орох эсвэл таны төлөө хүмүүс өрсөлдөж тэр талд нь орох гэж хоёр зүйл хоёр одоо англилэл байгаа байхгүй тэр vital functional гэдэг нь амин чухал ажилдаа сайн гэдэг хоёр төрөл нь нэг талд нь ажилдаа сайн хүмүүс нь бусдын төлөө өрсөлдөж эсвэл цалингийн төлөө ч юм уу эсвэл ялваа зүйл нь тэр үн цэнийн төлөө өрсөлдөж харин та нөгөө талд нь гарч чадах юм бол таны төлөө тэр цалин мөнгө нь эсвэл бусад компаниуд бүгд өрсөлдөж үнэ өсгдөг гэсэн үг. Одоо жишээ та vital хөл бөмбөгч гэж байна те. Одоо жишээ Кристиано Роналдо бол vital хөл бөмбөгч. А эсвэл хөл бөмбөгтөө маш сайн өөр хөл бөмбөгч байж болно тий. Хичнээн сайн хөл бөмбөг тоглодог байсан ч гэсэн Кристиано Роналдо шиг vital байж чадахгүй хүмүүс хөл бөмбөгч хэдэн мянгаараа байгаа. Тэгэхээр тэр хөл бөмбөгчд нэг талдаа одоо цалингийн төлөө ч юм уу тий өндөр үнний төлөө өндөр юу зүйлүүдийн төлөө өрсөлддөг хоорондоо. А гэтэл бусад багууд бусад үзэгчд фэнүүд бүгд Кристиано Роналдог үзхийн төлөө өрсөлддөг. Тэгэхээр тэр хоёр одоо хамны хоёр ялгаатай талт нь тэр таны төлөө бусад хүмүүс өрсөлддөг, таны төлөө бусад мөнгө бүх зүйлүүд таны төлөө өрсөлддөг тэр тал руу яаж гарах вэ гэдэг талаар энэ лайв видео дээр би ярилцгаж байгаа. За тэгэхээр эхлээд би одоо шинээр орж ирж байгаа хүмүүс бас байгаа. Тэгээд бас тэр хүмүүст болон ер нь бол хамгийн чухал энэ видеоны theme буюу энэ видеоны одоо гол утга санаа нь нөгөө нэг эргэлт хэрэгцээ хангамжаас өндөр байх. Тэрийг л хийж чадах юм бол та тэр vital хүн бол чадна гэсэн үг. Тэгэхээр нөгөөний functional буюу ажилдаа сайн хүмүүс ажилласаа жишээ та нэг сар чөлөө авах юм бол таныг replace хий, таныг өөр хүнээр сольчих болно гэсэн үг. Тэр functional хүмүүсийн нэг гаргадаг алдаан тийм байхгүй. Таныг өөр хүн солих боломжтой. Одоо та бол replaceable гэсэн үг. Хэрвээ та functional хүн бол зөвхөн ажилдаа сайн хүн бол таныг тэгээ солих боломжтой хүн гэсэн. Ажилдаа та ирэхгүй байгаад хэмбэл таныг өөр хүнээр солино. Амарч асуудалгүй компани. Харин хэрвээ та vital хүн бол жишээ нь Steve Jobs гэсэн шүү дээ. Apple-аас нэг хэсэг хөөгдсөн. Тэгээд хэдэн жилийн дараа Apple буцаж авчирхаас өөр аргагүй байдалд орсон. Яг тэгвэл Steve Jobs vital хүн байсан. Амин чухал хүн. Тэр хүн та ажилласаа ажилдаа ирэхгүй нэг сар болоход тэр хүнийг өөр хүнээр солихын оронд ханьж тэр компани юм уу тэр ажил тэр хүнийг хайж тэр хүнээр дутагдаж тэр хүн хичнээн үн сэтгэ гэдгийг нь улам мэдэрдэг гэсэн үг. Тэгэхээр тийм том хоёр асар ялгаа байгаа. За тэгээд энэ эргэлт хэрэгцээг хангамжнаас өндөр болгосон бизнесүүдийн талаар жишээ авч ярилцъя. Тэгэхээр жишээ нь хэрвээ та мэдж байгаа бол саяхан нэг хэдэн жилийн өмнө WhatsApp гэдэг app байдаг, утасны app. Тэр одоо нүний хоорондоо мессеж бичилцдэг app. Тэр WhatsApp app-ыг Facebook 19 тэрбум доллараар худалдаж авч ирсэн. Тэгэхээр энэ бол маш өндөр үнээр худалдаж авсан. Тэгэхээр анх WhatsApp-ыг нээгдснээс нь үүсгэн байгуулагдсанаас нь хойш хэдхэн жилийн дараа штэ. Хэдхэн жилийн дараа 19 тэрбумын үнд хүрсэн. Яаж тэгсэн бэ гэвэл эргэлт хэрэгцээ нь хангамжаас өндөр байсан. Тэхийн тулд WhatsApp хин нэгэнд хүн болгонд биш цай. Хүн болгонд хэрвээ та хэрэгтэй болох юм бол хинт ч хэрэггүй болно гэсэн. Цөөхөн хідэн бүлэг маш чухал хүмүүстэй яг өөрийнхөө target буюу өөрийнхөө яг онилж байгаа хүмүүстэй маш чухал хэрэгтэй болоод тэгээд тэр хүмүүс чинь таны хангамжнаас олон байх хэрэгтэй. Таны хангамж нэг бол тэр хүмүүс хоёр байх хэрэгтэй. Дор хаяж гэсэн үг. Тэгэхээр WhatsApp-ийн хангамж нь юу байсан бэ гэхээр хэдэн сая хүмүүс одоо юзеруудтэй, хэдэн сая хэрэглэгчүүдтэй байсан. Тэр хэрэглэгчнэр нь хоорондоо мессеж бичдэг. Тэгээд компаниа зарах болоход тэр хэрэглэгчнэр нь яг Google, Facebook хоёр компани target хэрэглэгчнэр нь байсан байхгүй. Тэгэхээр тэр хэрэглэгчнэрийн одоо хэрэгэлдэг API-г нь худалдаж авах гэдэг Google болон Facebook гэсэн хоёр компани маш чухал одоо хэрэгцээ юм байсан. Тэгэхээр тэр хэрэгцээг нь хангаж өгөх ганц компани нь WhatsApp. Тэгэхээр
дан ганц Google одоо жишээ нь WhatsApp-ыг хүсчихсэн бол өөр хинч хүсээгүйсэн бол маш хямдхнаар худалдаад авчих боломжтой. Яг тэгвэл эргэлт хэрэгцээ нь хангамжтайгаа тэнцүү болохоор үнэн тим өндөр хүрэхгүй гэсэн. Харин Facebook Google-тэй өрсөлдөжсэн болохоор хоорондоо үнэ нэмэлтсэн гэсэн. Тэгсээр гад тэнгэрт татсан үнд буюу 19 тэрбум долларт хүрсэн. Тэгэхээр тэр WhatsApp-ыг зохиосон залуу бол зүгээр л нэг app зохиодох програм ч юм байгаа. Тэгээд тэр app-ыг зохиогоод тэгээд хүмүүстэй хүргээд тэгээд тэр үн цэнийг нь Google ба Facebook хоёр тим өндөр үнээр худалдаж авах боломжтой. Тэрнээс гадна бас энэ бол одоо чинь бизнесийн хувьд жишээ. Бизнесээс гадна бас хувь хүнээр жишээ авах юм бол Gary Vaynerchuk гэдэг нэг залуу. Би хувьдаа бол Gary Vaynerchuk тийм дуртай биш. Гэхдээ би тэрний хэр сайн бизнесээ хийдэг гэдэгт нь бол хүндэлдэг. Хэрвээ та мэддэг бол эсвэл мэдгүй хүмүүст хэлэхэд Gary Vaynerchuk гэдэг нь одоо social media тэр зүйлүүд дээр entrepreneurship буюу бизнес эрхлэгч гэсэн тэр тал дээр нэлээд алдартай мундаг одоо бизнес эрхлэгч залуу байгаа. Тэгэхээр тэр саяхан Лондон төлөөд саяхан жоо хэдэн жилийн өмнө ярилцлага өгөөд биш илтгэл тавиад 400 гаруй хүний өмнө тэр бизнесийн тал дээр илтгэл тавиад тэгэд илтгэлийнхаа дуусахад нь хүмүүст хэлсэн. Надад одоо нэг цаг би нэг цагаа зарж болно. Танд хуваараа нэг нэгээрээ зөвлөгөө өгөөд тэгээ би нэг цагаа танд тэгж зарах юм бол та нар үн хаялцаад миний нэг цагийг одоо нэг цагийн зөвлөгөө хөдөлж авч болно. Тэгэхдээ хамгийн гол нь надтай магадгүй нэг цагийн зөвлөгөөд та худалдаж аваад надтай нэг цаг харилцах юм бол магадгүй миний network буюу миний танилын хүрээнд орж ирэх боломжтой байж магадгүй гэж хэлсэн. Тэгэхээр миний танилын хүрээнд дэлхийн хамгийн том бизнесмэнүүд байгаа гэж хэлсэн. Тэгэхээр хүн болгон мэдээж тэр нэг цагийг худалдаж авахыг хүссэн. Тэгээд хэдэн зуун хүмүүс гараа өргөөд үнэ хаялцаа 500 паундаас эхлээд өссөөр байгаад 1000 2000 даваад 2500 даваад эхлэхэд хүмүүсийн гар өргөлтөнд буурсаар гаад 3000 даваад эхлэхэд хоёр хүн үлдсэн. Тэгэхээр тэр хоёр хүн 3100, 3200, 3800, 3900 гэдэг өрсөлдөж явах. Gary Vaynerchuk сүлдээ хүмүүсийн төвчээр нь алдагдаад байгааг анзаараад. За та хоёр хоёулаа үнэхээр хүсэж байгаа юм байна. Та хоёрт би хоёуланд нэг нэг цагийг тусна 4000 долллараар зөвлөгөө өгье гэд хэлсэн. Тэгэд нөгөө хоёр хүн зөвшөөрөөд Gary Vaynerchuk өөрийнхөө хоёрхан цагийг 8000 долллараар худалдсан. Тэгэхээр Эннээс суралцах зүйл нь юу вэ гэвэл эргэлт хэрэгцээ нь 2 ширхэг, хангамж нь 1 ширхэг байна. Тэр үед яг л түрүүний яасан бас WhatsApp-ыг худалдаж авахд Google, Facebook 2 WhatsApp-ыг хүсэж байсан шиг эргэлт хэрэгцээ 1 ширхэг, биш эргэлт хэрэгцээ 2 ширхэг, хангамж нь 1 ширхэг байхад л үн тэнгэр тултлаа өсөх боломжтой байдаг. Одоо тэр бол үн хаялцдаг хүмүүсийн ойлгодог нэг зүйл шүү дээ. Тэгэхээр яаж тэр эргэлт хэрэгцээг тийм өндөр болгох вэ? Яаж тэхвэ гэх юм бол нэгдүгээрт та өөрийнхөө хангамжны хэмжээг хэр их вэ гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Одоо өөрийнхөө capacity, өөрийнхөө тий хэр их хүмүүст хэр их үн цэнийг хэр их хэмжээгээр хүргэж чадах чадамжаа маш сайн ойлгоод тэгээ трийг хүмүүсээс ичихгүй, нуухгүй хэлэх хэрэгтэй. Одоо чинь би өнөөдөр эсвэл би өдөрт танд 4 цагийг л гаргаж чадна. Их танд ч байна, хинт ч бай би өнөөдөр 4 цаг зөвлөгөө өгч чадна гэх юм тий. Хэрвээ тэр чинь таны дэд зэрэгтээ тулсан capacity бол трийг нь нуулгүй хэлэх хэрэгтэй. Тэгээд тэрнээс илүү трийг хүмүүст одоо бүгдэн нь хилээд тэгээд жишээ нь трийг чинь хүссэн, тэр 4 цагийг чинь хүссэн нэг хүн, хоёр хүн, 10 хүн гачрах юм бол та тэр 4 цагийгаа хуваагаад ч юм уу эсвэл за яг би дахиад нэг цаг нэмээд оруулчихъя гэсэн тийм compromise байх ёсгүй. Тэгэх юм бол таны үнцэн шууд унана. Тийм болохоор та өөрийнхөө одоо хэр хэмжээг, өөрийнхөө capacity-г маш сайн мэдээд тэгээд трийг хүмүүст хүргэх хэрэгтэй. Яагаад гэвэл тэр таны үйлчлүүлэгч юм уу, таны тэр пост одоо таны цагийг худалдаж авах гэж хүмүүс маш сайн ойлгож байдаг. Тэр ойлгож байдаг зүйл нь хэрвээ та тэр хүмүүст өгөх гэж байгаа үн цэнэ өөр хүмүүст өөр шинэ үйлчлүүлэгч орж ирэхэд хувааж өгөөд байгаа бол тэрний үн цэнэ нь бас хуваагдаад байгаа гэж аль хэдийн байгаа үйлчлүүлэгч нар чинь ойлгож байдаг. Тэгэхээр тэр байгаа бэлэн байгаа үйлчлүүлэгч нэрийг тэнгэр тултал баярлуулах хэрэгтэй гэсэн үг. Бас өөрөөр хэлбэл жишээ нь заавал үйлчлүүлэгч гэлтгүүгээр та жишээ нь найзууд ч юм уу те танилын хүрээ чинь тантай байхдаа үнэхээр бүр тэнгэр тултал баярладаг тань та тэрэнд хийдэг зүйл нь үнэхээр маш өндөр хэмжээнд байх юм бол тэгээ та өшөө илүү найз олж авахыг хүсэхгүй байгаа бол бусад хүмүүст тантай найз болохыг хүснэ. Тэгэхгүй
та 100 хэдэн 100 найзтай мөртлөө тэр олон найз болгонд хальт хальт жижигэн жижигэн анхаарлыг хандуулж чаддаг. Тэрнээс илүү анхаарлыг хандуулж чадахгүй, тэрнээс илүү үн цэнийг өгч чадахгүй бол тэр юу ч таны capacity чинь олон хуваагдаж чинь гэсэн үг. Тэгэхээр тэр олон хуваагдлыг хүлэн зөвшөөрөх ёсгүй. Тийм болохоор та ялангуяа 21-р зуунд орчин үед энэ их мэдээлэл, энэ их бүх зүйлүүдийг ингэж таны анхаарал гэх мэт зүйлүүдийг, таны анхаарал чинь бол таны байгаа хамгийн чухал одоо хөнгө гэж ойлгох ёстой. Тэр анхаарлыг та хаана хандуулна, тэндээс эргээд танд одоо таны одоо return on investment гэж ROI гэж байдаг. Хөрөнгө оруулалтын чинь буцааж эргэлтэн тэндээс ирж идэг. Таны анхаарал хаанда хас хамаа. Тэгээд бас YouTube чинь гэх мэттэй хүмүүс яаж мөнгө олдог вэ гэхэлэр маш олон хүмүүсийн анхаарлыг өөр дээрээ татчих чаддаг. Тэгээд тэр хүмүүсийн анхаарал болгон нэг хүний анхаарал болгон үн цэнтэй байдаг. Тэгэхээр тэр хүмүүсийн анхаарлын үн цэнийг цааш нь advertiser буюу тэ реклам явуулах тэр хүмүүст зардаг. Тэгэхээр тэр хүмүүсээс одоо чинь би хэрвээ би YouTube чинь бол та миний видеог одоо чинь өдөрт 10,000 хүн үздэг бол тэр 10,000 хүний анхаарал над дээр миний видеон дээр байна. А тэгээд тэр хүмүүс миний видео үзэхин тулд эхлээд тэр эхний нөгөө нэг 5 секундын дараа skip гэдэг тэр advertisement реклам байгаа. Тэгээд тэр рекламыг үзэх бол тооланд тэр рекламын 55% өлөөтэй тэр YouTube чинь авдаг. Тэр төлбөрийнх нь 45% нь YouTube буюу Google компани авдаг. Тим тохиролцоо хийж тэр рекламыг явуулдаг. Тэгэхээр анхаарал, хүний анхаарал гэдэг маш үнэтэй, маш өндөр үнэтэй. Тэгээд тэр анхаарлыгаа та ашиглаад хүмүүсийн яагаад би нэг ингэж хэлж байна гэхээр хүмүүс айгүйх одоо цаг хугацаа үнэтэй гэж хэлдэг тийм. Цаг хугацаа бол амар үнэтэй. Тэрийг болохоор хүн болгоо ойлгоод байдаг. Цаг хугацаа, миний цаг хугацаа маш хүнтэй. Ер нь бол цаг хугацаа маш хүнтэй. Яагаад гэвэл цаг хугацааг та эргүүлээд олж авч чаддггүй. А тиймээ тэр цаг хугацааг нөгөө дүнгийн саяны хэлсэн ховор зүйл үнэтэй хэдий ч хэдий ховор зүйл байсан ч гэсэн хинч тэрийг ховор гэдгийг нь мэдэхгүй. Эсвэл хинч хичнээн хэдий ховор байсан ч хин нэгэнд үн цэнийг өгдөггүй бол тэр хэзээ ч үн цэнийг төрөхгүй. Тэрнтэй яг адилхан цаг хугацаа хичнээн үнэтэй гэсэн ч тэр цаг хугацаан дээр ашиглаж байгаа ашиглалт чинь анхаарал чинь тэр цаг хугацаа өнгөрж явахт таны анхаарал хаана байна? Тэрнээс чинь үн цэнийг хамаарна. Тэгэхээр цаг хугацаанаас илүү цаг хугацаанаас одоо чинь дараагийн шатных нь үн цэнтэй зүйлийг бол таны анхаарал, таны attention, таны focus хаана байна гэдэг нь маш чухал. Тэгэхээр тэрнийхээ хэр хэмжээ capacity-г мэдээд тэгээд бэлэн байгаа үйлчлүүлэгч нартэй ч юм уу тийм та маш өндөр үн цэнийг өгөөд тэрийг сэтгэл хангалуун тэр сэтгэл хангалуунаас илүү байлгаж чадах юм бол таны бизнесийн үн цэнь маш өндөр хүрнэ. А тэгэхээр тэрийг сурахын тулд одоо бүгдээрээ бид нэр юуг сурах хэрэгтэй? Хүмүүсийн хэрэгцээ гэдэг зүйлийг сурах хэрэгтэй. Яг тэгвэл бизнес гэдэг чинь тэгээ бүх зүйл гэдэг чинь хүмүүсийн хоорондын одоо харилцаа шүү дээ. Хүмүүсийн хоорондын одоо солилцоо, худалдаа тэр зүйлүүд тэр бизнес тогтч байдаг. Тэгэхээр хүмүүс гэдэг зүйлийг бид нар судлах хэрэгтэй. Хүний сэтгэл зүй, хүний хэрэгцээ гэх мэт зүйлс. Тэгэхээр хүний хэрэгцээ үе шатаараа байдаг. Одоо ингээд пирамид байгаа гэж төсөөлөд хамгийн доор нь буюу хамгийн энгийн хэрэгцээнүүд гэж байна. Тэ хоол, ус, агаар одоо жишээ тэ аюулгүй байдал гэх мэт тэр хэрэгцээнүүд чинь эхлээд хангагдсан байх ёстой. Тэгэхээр тэр хэрэгцээг хангагдсан байж ч дараагийн хэрэгцээнүүд одоо чухал болж орж ирдэг. Шин таны дээвэр чинь удахгүй юу юуг унах гад тэгээ та өсөж өөх гээд тэгээ тэр ихний хэрэгцээнүүд чинь хангагтааг байх юм бол та тэр Ferrari машин танд ерөөсөө хамаа байхгүй. Тийм болохоор тэр ихний хэрэгцээнүүдийг хангагдсан байх хэвээр. А тэгээд тэр ихний хэрэгцээнүүдийг хангагдсны дараагийн хэрэгцээнүүд нь орж ирнэ. Жишээ нь нийгмийн одоо байр суурь, social status гэх мэт тэр хэрэгцээнүүд чинь бас орж ирнэ. Тэгэхээр энэ хүний хэрэгцээ гэдэг зүйлийг бас хүн болгон өөр өөрөөр тайлбарладаг л да. Жишээ нь Tony Robbins гэдэг хүн болохоор 6 төрлийн хэрэгцээ байдаг ч юм хэлдэг. Одоо жишээ нь importance, feeling of importance гэж чухал мэдрэмж, бусд хүмүүст чухал мэт одоо сэтгэл төрүүлэх тэр мэдрэмж нь хүний одоо хэрэгцээнүүдийн нэг. Тэгээд бас feeling of security гэж үү, тэ аюулгүй байдал, certain одоо ямар нэгэн зүйлийг таны зогсож байгаа шалчин доошгоо нурахгүй гэдгийг мэдчих тэр баталгаатай байдал гэх мэт тэр чухал хүний хэрэгцээнүүдийг та аль нэгийг нь хангаж явах хэрэгтэй. Тэгэхээр та өндөр үнээр юм азах гэж байгаа бол жишээ нь хэрвээ та цаг худалдаалдаг хүн бол тэр цагаа маш өндөр хүнд заахын тулд тэр аль хэдийн бусад нөгөө нэг энгийн хэрэгцээнүүд нь хангагдсан хүмүүст зарах хэрэгтэй тийм ээ.
түрүн хэлсэнчлэн хэрвээ тэр таны зарах гэж байгаа хүн чинь буруу хүн бол жишээ нь өөрөөр хэлбэл энгийн хэрэгцээнүүд нь хангагдаагүй, хоол нь хангагдаагүй, аюулгүй байдал нь хангагдаагүй тийм хүн бол таны цаг тэр хүнд ямар ч хамаа байхгүй. Тийм болохоор та өөрийнхөө зарах гэж хүмүүстэй тэр бизнес бол маш сайн олж одоо төвлөрөх хэрэгтэй тэр хүмүүстэй. Тэгээд жишээ нь Rolex гэдэг үнэтэй цаг байдаг тийм. Тэр Rolex цагийг яагаад хүмүүс судалдаж авдгийг зарим хүмүүс ойлгодгүй тийм. Зүгээр гангарааны хэрэглээ зүгээр мөнгө үрж байгаа гэж ойлгодог. Тэгэхдээ тэр худалдаж авдаг хүмүүс нь болохоор маш сайн ойлгож байдаг. Тэр хид хідэн хэрэгцээг нь хангаж өгдөг. Нэгт social status гэдэг тэр хэрэгцээ. Тэр нөгөө дээд зэргийн хэрэгцээнүүдийн нэг нь нийгмийн байр суурь. Хинч таныг хараа Rolex-ийн үнэтэй цаг 50,000 долларын цаг зүүцэн байхыг чинь хараад тэр social status чинь тэр хэмжээнд байгаа юм байна гэдгийг чинь анзаар. Тэрнээс гадна бас тий та бизнесийн уулзалтанд орох гэж байгаа бол нөгөө бизнесийн партнер болох гэж байгаа хамтрагч болох гэж байгаа хүн чинь таны цагийг хараад бас энэ өмнө нь бизнес дээр тий хэрвээ таныг мэдэхгүй хүн бол энэ өмнө бизнес дээр амжилт гаргаж исэн хүн байна гэдгийг чинь хараад таны цаг хэмнэгдэн гэсэн. Тэгээд бас дээрэс нь нөгөө нэг feeling of importance буюу та хэр чухал мэт сэтгэгдэл төрдөг тэр одоо хэрэгцээ чинь бас хангагдаж байгаа гэсэн. Тэгэхээр хэд хэдэн хэрэгцээг нь хангаж ийн гэсэн. Rolex цаг тэр үйлчлүүлэгчдийн хэрэгцээг нь чухал хэрэгцээгүүдийг нь хангаж ийн гэсэн. Тэгэхээр магадгүй тэр хэрэгцээнүүд танд ч юм уу бусад хүмүүст хэрэггүй хэрэгцээнүүд байж болно. Гэхдээ яг зарж байгаа хүндээ л хэрэгцээ байх ёстой. Тэгэхээр та бас хүмүүс бас нөгөө тийм нөгөө нэг миний 2 дугаар лайв дээр үл ярьсан нэг зүйл байдаг да. ILR гэдэг 3 үсэг байдаг тийм. Illusion of limited resources гэдэг. Аливаа зүйлтэй эд баялагд нөөц зүйлс хязгаарлагдмал байгаа гэдэг хийсвэр үзэгдэл. Тэр үзэгдлээсээ гарах хэрэгтэй. Тхийн тулд та одоо чинь та хэрвээ та өнөөдрийн дотор юм. За өнөөдөр биш юм аа гэхэд та энэ жилийн дотор сая доллар хийх боломжтой 100% боломжтой. Тэгэхдээ та тэр сая долларыг хийх үү гэдэг нь болохоор магадгүй 99.9% хийхгүй гэсэн магадaltaй байна. Магадлалын хувьд бол. Харин боломжийн хувьд бол одоо possibility-ийн хувьд бол 100% боломжтой. Тэгэхдээ та тэрийг хийх үгүй таны дур. Жишээ нь та чинь маш өндөр хүн, маш өндөр үнээр өөрийгөө өөрийнхөө цагийг эсвэл өөрийнхөө ямар нэгэн зүйлийг та өөрийнхөө бүтээгдэхүүнийг өөрийнхөө сервис буюу тэгээ үйлчлэгийг та тэр хүн хин нэгэнд зарахын тулд маш өндөр үнээр зарахын тулд эхлээд та нөгөө нэг кастомер буюу нөгөө үйлчлүүлэгчдийнхээ өмнөөс сэтгэж бодож сурах хэрэгтэй. Юу гэсэн үг вэ гэвэл та одоо жишээ нь таны одоо цалин чинь тэ сарын сая төгрөг авдаг цалинтай бол та өөрийнхөө хэмжээнд магадгүй тогтмол сэтгэдэг одоо зуршилтай баг. Тэгвэл хэрвээ та өөрийгөө төсөөлөд үзвэл яг та хിവэрэ мөртлөө таны цалин чинь сарын сая төгрөг биш, сарын магадгүй 100,000 долларын цалинтай байна гэж бодъё. Хэрвээ та сарын 100,000 долларын цалинтай бол та юу худалдаж авах вэ? Та юунд мөнгө өргөхөөс боцохгүй вэ? Жишээ нь та магадгүй хүүхдтэй бол хүүхдийнхээ одоо education боё хүүхдийнхээ боловсролд хангалттай мөнгө цацах байх. Тэ? Энэ бол нэг одоо possible нэг боломжтой зүйлүүдийн нэг. Тэгэхээр та одоо төсөөлөд үзэх юм бол хэрвээ би одоо тэр бизнесийн хувьд одоо үн цэнийг түгээдэг хүмүүсийн хувьд миний target одоо customer боё миний potential байж болох үйлчлүүлэгч минь сарын 100,000 долларын орлоготой мундаг үйлчлүүлэгч нар гэж бодъё. Тэгэд тэднэрт би ямар үн цэнийг нь ямар дутагдлыг нөхөж өгвөл одоо боломжтой. Яг тэгвэл хүн болгонд одоо асуудлууд байдаг. Хүн болгонд obstacle буюу те тулгардаг challenge, тулгардаг хэцүү зүйлүүд байдаг. Тэгэд хичнээн мөнгө ихсэх тусам таны зүгээр асуудал байхгүй болохгүй. Таны зүгээр асуудлыг чинь чанар нь л өөрчлөгдөд байдаг. Тэ? Та мөнгөгүйгийн нэг асуудал байхад хит их мөнгөтэйгийн нэг асуудал. Тэр хоёр хоёулаа асуудал мөртлөө чанарын л ялгаатай. Нэг нь хит их мөнгөтэйгийн асуудал. Тэгэхээр тэр хит их мөнгөтэйгийн асуудалтай тэр хүмүүс төр төвлөрье гэж бодоод тэр хүмүүсийн хүмүүсийг бид нэр ловердах биш. Зүгээр тэр хүмүүст хэрэгцээтэй хэмжээний үн цэнийг нь өгнө. Тэгэхээр тэр хүмүүс миний өгж байгаа үн цэнийг хэр их үнэлэх вэ? Магадгүй та тэр хүн сарын 100,000 долларын одоо орлоготой хүн бол магадгүй тэр хүний би маш чухал асуудлыг нь хүүхдийнх нь одоо эрүүл мэнд боловсрал юу гэдэг юм эсвэл өөрийнх нь нөгөө нэг нийгмийн байр суурь гэх мэт тэр хэрэгцээнүүдийнх нь аль нэг нь би олж мэдээд тэрийг нь хангах юм бол тэр хүн магадгүй надад сарын 100,000-ийнхаа 20,000-ыг нь өгөхөөс боцохгүй жив. Тэгэхээр би
нэг хүнээс сарын 20 мянган долларын орлоготой болчлаа гэсэн. Тэгэхээр ингээд бодоод үзэхлээр нөгөө нэг миний яриад байсан illusion of limited resources боё хязгаарлагдмал баялаг нөөц байгаа гэсэн тэр хий үзэгдлээс гарах боломжтой болж байгаа байхгүй. Тэгэд мэдээж энэ бол тийм амархан ингээд хийчих зүйл биш. Та тэр хүнийг судлах хэрэгтэй. Тэр хүний итгэлийг нь хүлээж авах хэрэгтэй. Гэх мэт таны хийх ёстой ажлууд зөндөө байна. А тэгвэл та хамгийн гол нөгөө нэг миний ярьсан түрүүний суур одоо principle боё суур зарчмаас мартаж болохгүй. Тэр нь болохоор эргэлт хэрэгцээ хангамжнаас хамаагүй өндөр байж та өндөр үнд хүрнэ. А ховор байх та биш. Хүн болгон ховор. Яг л хүн болгон цорын ганц. Хүн болгон юник надаас өөр оргил энэ дэлхий дээр байхгүй. А тэгтээ хэдий тийм ч гэсэн би өөрийгөө би дэлхийд ганц цор ганц юм чинь би өндөр үнд байх ёстой гэж бодож болохгүй. Яагаад гэвэл хүн болгон бас адилхан цор ганц шүү дээ. Тийм болохоор хин нэгний хэрэгцээ нь одоо чинь зөвхөн надаас олж авах хэрэгцээнүүд байж болно хүмүүстэй. Зөвхөн надаас сонсох зөвлөгөө байж болно. Тэр зөвлөгөөг нь би одоо өгч чадах хүн ганцхан би дэлхий дээр ганцхан би бол тэгэд мянган хүн тийм миний зөвлөгөөг хүсэж байгаа бол миний үнц нь өндөр одоо хэмжээнд өсөж байна гэсэн үг. Тэгэхээр түрүүний ярьсан зүйлүүдээс баг зэрэгэр дурдаад өнгөрвөл эргэлт хэрэгцээ нь хангамжаасаа хамаагүй өндөр байх ёстой. Functional буюу vital гэж хоёр төрлийн хүн байгаа. Functional нь болохоор ажилдаа сайн тий? Одоо жишээ нь та математикийн багш бол математиктаа хичнээн сайн байж болно. Гэхдээ математиктаа хичнээн сайн гэдэг чинь нэгдүгээр хүмүүс мэдэх ёстой. Хоёрдугаарт танд хүмүүс итгэх ёстой. Гуравдугаарт та цор ганц ямар нэгэн зүйл дээр цор ганц байх ёстой. Тэгэхгүй математиктаа сайн хүмүүсийн дунд та байх юм бол та commodity болно. Commodity гэдэг нь болохоор тий тэр чухал үнцэнтэй зүйл биш зүгээр л нэг энгийн бүтээгдэхүүн гэсэн үг. Тэгэхээр энгийн бүтээгдэхүүн баймаргүй шүү дээ, тийм үстэй. Тийм болохоор vital тал руу шилжиж орох хэрэгтэй. Тэхийн тулд нөлөөллийн төв хүн одоо болох хэрэгтэй гэсэн үг. Нөлөөллийн төв хүн болно гэдэг нь одоо нөлөө бүхий хүн болно гэсэн үг. Тэгэхээр та дэлхийн нөлөө бүхий хүн болно гэдэг бол тийм амархан зүйл биш. Одоо жишээ нь би те Нелсон Мандела шиг ч юм уу те тийм мундаг дэлхийн нөлөө бүхий хүн болохын тулд яг боломжтой байх л та. Тэгвэл шууд эндээс тэнд рүү шууд ингэж өсөрнө гэж байхгүй. Эхлээд нэг юмнаас эхлэх хэрэгтэй. Нэг юм нь болохоор миний нөгөө нэг эхний нөгөө нэг бизнесийн видеон дээр ярьсан шиг нэг микро ниш буюу нэг жижигхэн хэсэг бүлэг салбраас эхлэх хэрэгтэй. За жишээ нь би бизнес одоо бизнес эрхлэгч нарыг одоо өөртөө татах хүсэлтэй байгаа бол бизнес эрхлэгч нарыг эхлээд локейшн те байршил гэх мэт бүх зүйлүүдийг нь тодорхойлоод за би Лондонд байгаа зөвхөн Лондонд байгаа бизнес эрхлэгч нарт би маркетингийн тал дээр нь маш өндөр хэмжээний тэгэд ганц маркетинг биш би маркетинг дотроо social media маркетинг дээр нь тэгэд яаж нөлөө бүхий хүн болох тал дээр нь би маш өндөр үнэтэй зөвлөгөө өгч чадна. Тэгээд тэр хүмүүс надаас авах үнц нь юу вэ гэдгийг тодорхойлох хэрэгтэй. Тэр хүмүүс надаас авах үнц нь магадгүй тэр бизнесийнх нь одоо итгэл найдвар, өөрсдийнх нь үйлчлүүлэгчтэй авах, үйлчлүүлэгчтэй авч байгаа итгэл найдвар. Тэр бүх зүйлүүдийг нь би маш өндөр хэмжээнд аваачиж өгч чадна. Тэгээд би ганцхан ширхэг байна. Би магадгүй 7 хоногт нэг л бизнестэй тулж ажиллаж чадна. Тэгэд миний capacity буюу миний хэр хэмжээ би өөрийгөө маш чухал тодорхойлоод би энээс илүү гарах боломжгүй. Тийм болохоор намайг хүсэж ивэл та үн цэнэ үн хайлц хоорондоо үн хайлц. Эсвэл би магадгүй 100,000 долллараар 7 хоногт ажиллана гэдэг үнэ тодорхойлоод тэгээд тэр 100,000 долларыг та төлж чадахгүй бол надад нөгөө нэг эргэлт хэрэгцээ өндөр байгаа юм чинь тэр 100,000 долллараар юу ч хийж болно гэсэн үг. Тэр миний нөгөө нэг бас би эхний нөгөө нэг бизнесийн нэгдүгээр анги видеон дээр ярьжсэн шиг мөнгө гэдэг бол neutral indicator of value гэж байгаа. Мөнгө гэдэг бол тий хүмүүсийн хоорондоо зүгээр үн цэнтэйгээ тодорхойлцсон тийм зүгээр нэг одоо худалдаа арилжааны хэрэгсэл. Тэгэхээр тэр бизнес зүгээр мөнгөө хадгалаад үлдэхийг хүсэхгүй шүү дээ. Тэр бизнес өөрсдийнхөө хэрэгцээнүүдийг хангахыг хүсэж байгаа. Жишээ нь маш өндөр тэг итгэл хүлээж авах, хүмүүсийн итгэлийг хүлээж авах. Маш их хэмжээний одоо юу гэдгийг хүмүүст олон хүмүүст түгээгдэх, олон хүмүүст мэддэх
тэр бүх зүйлүүдийг нь би хангаж өгөхийн тулд тэр бизнес надад өөрөстэй тэр бизнес хийх мөнгө олдгоосоо шалтгаалаад надад хийх хэмжээний мөнгө өгөх нь хамаарна. Тэгэхээр би жишээ нь мөнгө олохын тулд те хүмүүс ингэж боддог дандаа бизнес хийн мөнгө олно гэхлээр те 1 доллараар юм зарамж гэдэг те. Эсвэл би бараанууд тэр Америкаас ч юм уу Англиас ч юм уу баахан бараануудыг цуглуулж авчираад Монголд би хувц зарамж гэдэг юм те. Нэгдүгээрт тэгж болно. Тэгвэл тэрнийхээ хамгийн чухал тэр нөгөө нэг эдийн засгийн хуулийгаа мартахгүй байх хэрэгтэй. Тэрний юу байвал эргэлт хэрэгцээ чинь хангамжаас хэрэг өндөр байна. А эргэлт хэрэгцээ чинь 1 байхад хангамж чинь 100 байх юм бол таны үнц нь бүр доошоо буурна гэсэн үг. Маш бага эргэлт хэрэгцээтэй мөртлөө маш их бараатай, маш их хангамжтай бизнес байх юм бол дампуурхан бараг гэсэн үг. Тэгэхээр тэр бизнесийн гол зарчим буюу эдийн засгийн гол зарчим хууль тэр зүйлүүдийг маш сайн мэдчих хэрэгтэй. А тэгэхээр энэ бол тийм complicated тийм толгой эргүүлэм зүйл биш. Энэ бол хамгийн энгийн зүйл. Зүгээр л танд хідэн ширхэг бараа байна. Танд хідэн ширхэг цаг байна. Тэрийг чинь яг тэр хідэн ширхэг байгаа зүйлийг чинь бус хүмүүс хэр олон хүн мэдээд хэр олон хүн авахыг хүсэж байна. Тэр хүмүүсийн тоон ийм их өндөр. Тэгээд тэр хүмүүсийн тэр таны тэр зүйлийг чинь худалдаж авах хэмжээ нь хэр их өндөр байна. Тэр хоёрын баланс нь ийм байх юм бол таны энэ чинь үнц энэ тэрийг нөхөж өгнө гэсэн. За хүмүүс асуулт асуусан байна уу харъя. Лайва хадгална гэж найдаж байна. Нэг сонсоод ангалдаггүй юм аа гэж. Мэдээж хадгална, би бүх лайвуудаа хадгалж байгаа. За асуултууд харахан ирэх байх шиг байна. За тэгээд энэ миний энэ лайвууд танд магадгүй үнс нэг тий танд хэрэгтэй мэдээллүүдийг чинь хүргэж байх гэж найдаж байна. Тэгэхээр миний ингэж байгаа зорилго бол нүг би эхний нөгөө нэг юун дээр ярьсан шүү дээ. Эхний бизнесийн видеон дээр бас их хамгийн эхний лайвн дээр ч. Юу бүгдэн дээр би танд дурдаад өнгөрсөн. Яагаад би нэг зүйл хийж байгаа вэ гэвэл би нөгөө нэг энэ олон мэдлүүдийг одоо миний энэ яриад байгаа зүйлүүд яг 20% нь миний өөрийн санаа баг. Тэгэхээр 80% нь миний уншсан бизнесийн мундаг хүмүүс те Warren Buffett, Bill Gates гэх мэт дэлхийн шилдэг бизнесмэнүүд мундаг зохиолч нар гэх мэт тэр хүмүүс одоо надаас энэ зүйлийг надад энэ зүйлүүдийг үнгүү бараг зааж өгсөн. Яг номын худалдаж авахд 10 доллар байсан баг. Тэгэхээр 10 доллараар би тэр бүм долларын үнцнийг олж авч байгаа байхгүй. Тэгээ тэр тэрийг би олж аваад өөр дээрээ үлдээгээд тий ганцхан өөр дээрээ ашиглахын оронд би бус хүмүүст түгээгээд тэгээд тэр хүмүүс магадгүй та магадгүй энэ зүйлийг сонсоод цаашдаа ашиглаад тэгээд тэх юм бол 10 жилийн дараа 20 жилийн дараа Монгол улс хөгжин. Тэгээ Монгол улс хөгжихөөс гадна магадгүй тэр Монголын энтерпренер буюу Монголын бизнес эрхлэгч нар магадгүй дэлхийд нөлөөлөгч юм байна гэх мэт л те. Японы Sony гэх мэт компаниуд, Toyota гэх мэт компаниуд дэлхийд нөлөөлөлдөг штеп. Тэрнтэй адилхан Монголоос тийм компани гарахыг хэн бай гэх юм тиймээс. Тийм болохоор бид нэр том бодож, том сэтгэж, том зүйлийн төлөө бүгдээрээ жижиг жижиг үйлдэлүүдийг зөв зөв үйлдэлүүдийг хийх хэрэгтэй. Тэгээд намайг бас нэг 4 5 дугаар ангид байх төлөө. 4-р 5 дугаар ангид байх тохоо. Манай ангийн багш их мундаг хүн байдаг. Инх тулаг гэдэг доктор цол хамгаалсан мундаг 10 жилийн ангийн багш байдаг. Тэгээд би бол 84-р сургуульд 10 жилдээ сурч байсан л да. Улсын сургуульд. Тэгээд манай инх тулаг гэдэг ангийн багш надад нэг ийм зүйлийг хэлж байсан. Тэр нь болохоор над одоо хүртэл мартагддаг нэг үнцэнтэй зүйл. Тэр нь юу вэ гэвэл ингээд диаграм зураад энэ чи энэ одоо чи юу вэ? Тэгэд энэ чиний тулгарч байгаа асуудал ийм хэмжээтэй байна. Энэ чи заяа. Энэ чиний тулгарч байгаа асуудал. А тэгэхэд чиний зорилго чинь ийм хэмжээтэй бол тэр асуудал чинь тэр зорилгоноос чинь зорилгыг чинь хаачаад чамд харагдахгүй. А тэгэхдээ чиний зорилго чинь ийм хэмжээтэй бол чиний асуудал хичнээн ийм том байсан ч гэсэн тэр цаанаас нь зорилго чинь цохоогоо харагдаж ил байна. Тийм болохоор том зорилготой бай гэж надад хэлчихсэн. Тэгэд тэр зүйлийг би мартдгүй. Тийм болохоор асуудал хичнээн байна. Тэр миний хэлэх дуртай зүйл бол асуудал болгон таны замд тулгарч байгаа саад болгон боломж өөрийгөө саад гэт мэтэр өөрийгөө нуусан боломжууд гэж боддог. Тэгээ тийм болохоор бас нэг стоицизм гэд эртний грекийн эртний ромуудын философи байдаг. Стоик философи гэдэг. Тэр нь болохоор би одоо маш их одоо баг тэр талын намнуудыг унших дуртай, тэр талын философиг даах дуртай. Тэгэхээр тэр нь юу вэ гэвэл гурван төрлийн хүн байгаа заяа. Тэрийг бас Насим Николас Талеб гэдэг маш мундаг эдийн засагч хүний бичсэн
anti-fragility гэдэг номдэр бас арай өөр талаас нь харуулсан байгаа. Тэр трийг ойлгох юм бол гурван төрлийн хүн байгаа. Гурван төрлийн компани байгаа. Гурван төрлийн ургамал байгаа. Тэр гурван төрлийн юу вэ гэвэл нэгдүгээрх нь ямар нэгэн асуудал тулгарахад тэрнээс нураад тэрнээс эвдэрч хинхэрдэг буюу хэврэг төрлийн хүмүүс, хэврэг төрлийн компаниуд гэж байна. Тэр нь болохоор fragile гэж англиар хэлдэг. А голынх нь болохоор sturdy буюу маш хатуу, маш төсвөр төвчээртэй хүмүүс. Тэр нь болохоор ямар нэгэн асуудал, ямар нэгэн одоо саад тулгарахад тэрийг туулаад шүдээ зугаад туулаад гарах чадвартай хүмүүс гэсэн үг. А тэгэхээр хүмүүсийн гаргадаг алдаа нь болохоор тэр хоёр дээр л төвлөрөөд идэг. Үн гуравдахыг нь төвлөрдөг. Нэг нь одоо хэврэг хүмүүс, нөгөөх нь болохоор бат бөх хүмүүс гэж эсвэл бат бөх компани эсвэл хэврэг компани гэж ойлгоод гуравдахыг нь ерөөсөө хүмүүс мартчихдаг. Тэр нь асуудал. Хэврэг гэхлээр fragile гэж байгаа. Anti-fragile буюу хэврэгийн эсрэг гэхлээр хүмүүс нүг голынхыг нь бодоод байдаг. Хатуу одоо төвчээртэй ч гэдэг юм тий тэгж бодоод байдаг. А тэрнээс шал өөр. Anti-fragile буюу хэврэгийн эсрэг гэдэг нь энэ 3 дугаарх зүйл. Энэ 3 дугаарх зүйл нь болохоор ямар нэгэн асуудал, ямар нэгэн саад тулгарх тусам тэрнээс зүгээр ч нэг даваа туулаад өнгөрөх биш, харин ч тэрнээс илүү тэрийг ашиглаад хөгжиж байдаг. Өөрөөр хэлбэл асуудал болгон чинь танд өөрийгөө асуудал мэтэр харуулж байгаа боломжууд гэдгийг анзаараад тэрнээсээ хөгжиж байдаг хүмүүс гэсэн үг. Тэгэд би яг үннийг хэлэхэд нөгөөний би нэг хэсэг хүмүүсийг блоклж байгаа гэд хэлсэн дээ. Тэгэхээр тэрийг би энэ утгаар нь тайлбарлах юм бол би одоо өөрийнхөө энэ жижиг хэмжээний орон зайны үнийг тэр асуудлаар ашиглаж өсгөж байгаа одоо миний тактик гэж хэлэх юм уу да. Жишээ нь яг гэвэл миний одоо бодол байгаа. Миний энэ ярьж байгаа зүйлүүдийг сонсхий гэсэн ирмэлцэлтэй бизнесийг эрхлэгч байт юм уу эсвэл өөрийнхөө үн цэнийг өсгөх, өөрийгөө хөгжүүлэх, сурах, мэдэх ирмэлцэлтэй тийм хүмүүс байгаа. Гэхдээ Монголын хүн амын хүн болгон тийм үзэл бодолтой хүмүүс биш гэдгийг би бас мэдж байгаа болохоор магадгүй хэдэн мянган хүмүүс байгаа. Тэгэхээр би тэр хүмүүст зориулна. Одоо чинь магадгүй та энийг үзээд эндээс үн цэнийг олж авсан гэж бодож байгаа бол би танд зориулж хийж байгаа гэсэн үг. А тэрний хажуугаар нь орж ирээд энийг ойлгохгүй ч юм уу эсвэл хэрэггүй гэсэн тийм хүмүүс орж ирэх юм бол надад яг саад асуудал тулгарч байна. Тэгэхээр би энэ асуудлыг зүгээр шүдээ зугаад өнгөрөх эсвэл зүгээр ингээд за яг үгээд мартаад өнгөрөх биш. Энийг зулгааж хаяад таны буюу одоо би намайг үзээд үн цэнийг олж авч байгаа тэр хүмүүст цэвэрхэн орон зайг хийх. Улам үн цэнийг нөсгөх. Тэр одоо стратеги гэж хэлж байна. Тэгэхээр тийм болохоор одоо ингээд өнөөдрийн лайва энэ хүргээд өндөрлж байна. Тэгээд магадгүй танд хэрэгтэй зүйлийг чинь хэлсэн байх гэж найдаж байна. Тэгээд үзэнд баярлаа. Баяр таа.